50k challenge-ийн 18 дахь өдөр. Let's go. Өчигдөр орой гинт юу болсон юм манай өнлөлөө маань хоёулаа өглөө хосоод өглөө бэлтгэл хийх үл гэж байна. What? Би бүр сонсондоо ч итгэдэггүй. Тэгэл өглөө босоод сэрүүлэг дуураад сэрээд лүлүг сэрэх гэж бас нэлээд босоо. Гэхдээ яг манай хүн хэлсэндээ босоод бид хоёр фитнес лүгээ 6:40 гэж очоод 40 минут бэлтгэл хийчээд ус цасанд орчоод лүлүг ажилд нь хүргэж өгөхөөр гарваа. Ажилд нь хүргэж өгчөөд буцаал хөдөлсөн чинь манай хүн яг сууж исэн сандал дээрээ уцаа орхиод гараа өгсөн байгаа. Лүлүг буцаад эргэж залгаж магадгүй ойрхон байдаг цуг ажилтдаг залуу дээр очиж баг зэрэг буу халаад залахын хүлээгээд хэсэг болвоо. Манай хүн залгадгүй тэнгуүтлэн зарлайлаа гэд очиж ээжийг ажиллаас нь аваад бас яа зүгээр ах айлт ирсэн юм чинь гэд хідэн бан шаруулж идээд өнөөдөр Стокгольмд 24-25 градус болж байна. Бараг хамгийн дулаахан өдрүүдийн нэг болж байна. Гой цаг агаар нарыг далимдуулаад гарч баг зэрэггүй бас чадвал нуур эрэг орж баг зэрэг сэлий гэсэн энэ далчисэн юм давуулаа гараад ирчихээ. Харах хүн байхгүй, аавын дүлдэж болохгүй. Тэгээд энийг аваа яаж гүүх вэ? Энэ угаасаа пянган дийлэх бах. Тэврээд гүйлтэй анаш гэж бодоод ойрхон байдаг парк дээр очиж энийг нэлээд салхилуулаад тоглоод дараа нь лүлүгийн эмээг нь үеэлэхээс нь очиж авна гэд хэлцээсэн. Лүлүгийн эмээг нь очиж аваад цаашаага очиж лүлүг ажлаас нь аваад тэгээ гэрлүүгээ хариваа. Тэстэй яриад баг зэрэг амарч байгаа нэг мэдсэн зүүмлээд унтцсан байдیں۔ Тэгээ орой ядчих 3 цаг нэг газар ажиллах хэрэгтэй байсан. Арай гэж тэрэн дээрээ очиод сан минь гүйж очиод замаараа нэг 3 ширхэг 2 ширхэг хотдог авч идээд 3 цаг ажиллах байсан. 2хан цаг ажиллаад 5 цагийн төлбөр авсан. Тэгээд лүлү ирж аваад лүлү бит хоёр хоол хийгээгүй гэхлээр замаараа KFC орж бүргэр аваад тэгсэн манай хаанаас ч нэг мэдхгүй самурайн шахаа шиг нэг тийм эрхэн уруутай салангад тийм тарч юм аавна гээд тэгээ гэртээ ирж KFC гээд гялс өгч хайчаад баг зэрэг телевизэр үзэж байгаа л амарлаа. Энэ хүртэл үзсэн баярлаа guys. Хайртай шүү. Тэгээд орж ирж байнга үзэж байгаа мөртлөө follow дарахгүй хүмүүст хандаж хэлгээд bro follow дарахад юу унах гээд байна. Okay, peace out.